За тэгэхээр манай нэвтрүүлгийг үзэн суугаад та бүхэндээ баярлалаа. Гадуур одоо шинэ жилийн уур амьсгал бас ирсэн байна. Яг энэ үетэй холбогдуулаад албан байгууллагуудаас их шинэ жилүүдэд тэмдэглэж байна. Тэгэхээр энэ үетэй холбогдуулаад хүмүүс маань хэтэрхий их одоо хэмжээ тунгаасаа хэтрүүлж идэх юм уу? Уух үнээс үүдэлтэй одоо хоол боловсруулах замын эргэтэн эмгэгүүд бас өвчлөдөг. Тэгэхээр үүнээс бас та бүхэн уурчлан сэргийлээрэй гэдэг хэлмээр байна. Яг үүнтэй холбоотойгоор одоо яг өргөө фарм компани эмч төлөөлөгч хадзая. Яг энэ хоол боловсруулах эргэтэн тэр дундаа одоо хотоодны сөргөт холбоотой мэдээлүүдийг өгөх гэж байна. Тэгээд ингээ бүгдээрээ анхаарлаа хандуулъя. Яагад гэвэл одоо та бид бүгд одоо маш хүнд чанараа хоол иддэг учраас энэ мэдээлэл хэрэгтэй байхаа гэж бодлоо. Дария Фария. За шинэ мэдээллийг өгөх өргө фарм компани эмч төлөөлөгч Азаа хүрэлцэн ирсэн байна. За энэ өдөр минь төргий. Тэгэхээр урдны дугаар дээр өргө фарм компани маань бас Дария Фария гэдэг эмийн үйлдвэрийн талаар танилцуулж байгаа. Тэгэхээр өнөөдөр манай үзэгчд бас товч танилцуулах уу? Өргө фарм импекс компани маань Индонези улсын Дария Фария лаборатори компанитай хамтарч ажиллаж сүүлийн 3 жил бол хамтар ажиллаж байгаа. За ингээд хэлж үзэгчдээ компани ха талаар товч танилцуулах уу? Эрүүл чирэг хүн зорилгот Дария Фария үйлдвэр нь бүрэн хүчрэхэг нэгдсэн цогц шийдлийг өндөр чанартай түргэн үйлдэлтэй хослуулснаар өөрийн гэсэн брэнд бий болгож чадсан бөгөөд нано технологиор үйлдвэрлэсэн эмийг хүн амд түгэх өнөөгийн шаардлагыг хангасан эм үйлдвэрлэгч эрдэм шинжилгээ судалгааны компани болж чадсан. 1976 онд үүсгэн байгуулагдсан тус компани нь 1994 онд олон нийтийн компани болж өргөцсөн бөгөөд 2001 онд дэлхийн томоохон эмийн компани болох United Laboratory компанитай нэгдсэн бол 2012 онд шилдэг технологитой эмийн үйлдвэр, 2016 онд шилдэг брэнд эм үйлдвэрлэгч компани болж чадсан. Дария Фарияны дэлхийн эм үйлдвэрлэлийн шин тоног төхөөрөмж шилдэг технологиор эмээ үйлдвэрлэдэг бөгөөд Аз номхон долоо орнуудын GMP буюу сайн үйлдвэрлэлийн практикт баталгаажсан компани юм. Энэхүү үйлдвэрийн эмийн бүтээгдэхүүн нь Индонез болон Азийн орнуудад экспортлогдсон тухайн зах зээлдээ үндэсний брэнд болж чадсан байдаг. Дария Фария үйлдвэр нь зөөлөн желатин капсул, шахмал эм, шингэн сироп тусал, ариутгсан эм эмлэгийн хэрэгслийг нийлэмл найрлагтайгаар үйлдвэрлэж, хилал сертификатыг 2013 онд Индонезийн эм үйлдвэрлэлийн компаниас анх авсан бөгөөд Натурии, Новат капсул, амтны гаралтай желатин бүрхүүлтэй сүүлийн үеийн нано технологи, Петио Тест Райт технологиор өөрийн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг. Тус үйлдвэр нь хэрэглэгчдийн эрүүл мэндэд түргэн үйлдэлтэй өндөр чанартай бүтээгдэхүүнийг үйлдвэрлснээр өөрийн нэр хүндтэй чанартай брэндүүдийг бий болгож чадсан байдаг. Тогтвортой байдал харилцан хамааралтай оролцооны аргыг тус компани баримтладаг бөгөөд Индонезид 5 шилдэг эмийн компани болох зорилгоо биелүүлэхээр ажиллаж байна. Одоогоор Дария Фария нь Индонез, Вьетнам, Неймар, Малайз, Сингапур, Лаос, Камбож, Хятад, Филиппин, Таиландд болон Африк, Австрал төвүүдэд үйл ажиллагаагаа явуулж байгаа Азийн томоохон сүлжээг бий болгосон үйлдвэр юм а. Дария Фария. Өнөөдөр манай телевиз үзэгчдэд тийм ээ ямар хүчлээс одоо уурчлын сэргийлж болох зөвлөгөө хийгээд бас яг түнд тохирох одоо эмийн төрлийн бүтээгдэхүүний шинэ орж ирсэн одоо бүтээгдэхүүнээс үзэгчдэд бас мэдээлэл өргөх гэж байна. За өнөөдөр би үзэгчдэд зориулаад ялангуяа монголчуудын дунд амьдралын буруу хөвшил болон буруу хоололтоос үүдэлтэй хоол боловсруулах замын маш их эмгэгүүд ихсэн. За үүнтэй холбоотойгоор би хоол боловсруулах замын эмгэг тэр дундаа болон хотод болон олон сүргөт хүчний талаар танилцуулгын а тэндээ тохирсон бас эмийн бүтээгдэхүүнийг танилцуулгыг байна. Аа яг хэрэгтэй ахна. Тэгэхээр манай телевиз үзэж байгаа үзэгчд бол одоо шинэ он гарах гад маш олон одоо ёлкийг бол одоо хисэж байгаа тий. Тэгэл буруу зүрх янз бүрийн хоолыг бол тэгэл нэг доор олон хоолыг бол замбраагүй хэрглэж байгаа. Яг энэ акшнд хэрэгтэй мэдээлэл ахна. Ер нь монголчуудын хувьд бол бид нараас хүнд хоол хэрглэдэг болохоор сөөргөө гэдэг зүйл одоо ялчгүй үдэт идэх тий. Тэгэхээр их хэрэгтэй мэдээлэл ахна. Тэгэхээр манай үзэгчд одоо яг тэр зүйлийг үргэлж. За би одоо хотод толоолон сөөргөт өвчний талаар ярихаас өмнө эхлээд хотод толоолон хоолын антомын бүтцийн талаар тодорхой ойлголт өгье. За хотод улаан хоолой гэдэг мань өөрөө хоол боловсруулах замын эргэтэн бөгөөд за хотод улаан хоолой мань өөрөө дарын гурт бүтцтэй 25-35 см урттай юм гурцлаг хэрэгтэн байгаа. За энэ мань өөрөө гол үндсэн өргөн юу вэ гэхээр шүүрэл ялгаруулах болон хоол хүнсийг амны хөндөгөөс хотод руу дамжуулах үндсэн хэрэгтэй байдаг байгаа. За улаан хоолой мань өөрөө хамгийн дотор талын нохоос салс давхарх гэж нэрлдэг. За энэ салс давхар мань өөрөө шүүрэл болон шүүс ялгаруулад хоол хүнсийг одоо хотод руу зөөхөд юм үрг гүцтгэн гэсэн. За энэ мань өөрөө мөн давхар булчинд давхархтай. Гадаас ирсэн хоол хүнсийг хотод руу одоо булчинд хөдөлгөөн хийгээд дээрээс нь тоошо ийм хөө хөдөлгөөн хийж хотод руу оруулдаг гэсэн үг. За хотод мань өөрөө болохоор хоолыг үндсэндээ боловсруулах, цааш дамжуулах үүрэгтэй эрхтэн байгаа. За яг хотод улаан хоолын яг
уул зурсаг буюу хотоодны амсар хэсэг дээр спинктер булчин гэж нэрлэдэг. За энийг болохоор хуняас булчин гэж нэрлэдэг байгаа. За энэ булчин маань ямар үүрэгтэй вэ гэхээр агшиж сунах хөдөлгөөн хийж яадаг. За гаднаас хоол хүнсний бүтээгдэхүүн улаан хоолоор дамжаад хотоод руу орох үед энэ маань тэлээд ороод орсны хоол хүнс хотоод руу орсны дараа эргээд буцаж агшиж хөдөлгөөн хийж яадаг. Ийм үүрэгтэй байгаа. За ерөнхийдөө тэгээ хоол боловсруулах зам маань дээрээсээ доошо чиглэлтэй байдаг бол за яг нь хотоод улаан хоолоо сөргөт өвчний үед яадаг гэхээр хотоодноос хотоодны хүчлэлэг агуулгамж маань тэр одоо нэг спинктер булчин үйл ажиллагаа алдагдсанаас үүдээ дээшээ сөргөж улаан хоолоор гарч ина гэсэн үг юм. За энгийнээр тайлбарлах юм бол энийг ерөнхийдөө хотоод маань өрг хүчлэлэг орчин те хотоодны хүчлэлэг орчинтэй байгаа хотоодны агуулгамж маань спинктер булчингаар дамжаад дээшээ сөргөж улаан хоолоор сөргөж орох. Тийм одоо хүмүүс бол гуйлагж ийн гэл ам хоолоо нэг гашуу ориглоо цээж хэвгүү байн гэл хоол шингэхгүй байн энэ төр гэл тэг үгүй бол баян хихэрж яадаг тий. Тэгэхээр тэр бүгд бол одоо яг сөргөө буюу одоо тэр булчингийн одоо ажиллагаа муутсан учраас хоол маань нэгсэнд л одоо ерөөсөө дээшээ гарч ил эргэл амар гарах гэдэг юм аа гэсэн үг шүү харах хамаар хэлэх юм уу тий. За тэгэд нэг арт юм юу гэж хэлдэг вэ гэхээр цээж гашуу ориглоо аюулгүй ард үлтлөө за хоол гороолоо амд хашус ялгарах зэрэг шинжээр илэрдэг баг. Тэгэхээр яг энэ өвчлөө үед бол манайхан бас тоохгүй яваад байдаг л та яг юм зөвөр илэрч байгаа. Аа энэ бол хэвийн үзэгдэл гэдэг. Тэгтэл энэ өөрөө бас хүний биед одоо ямар хорвоо чанартай байдаг баг. Энэ бол хэвийн үзэгдэл гэж бодоод яваад ах юм бол энэ цаашлаад хотод улаан хоолын салс бүргүүлийг гэмтэн. За энэ цаашлаад хотод улаан хоолын салс бүргүүлийг гэмтээснээр цаашлаад шархлаад өвчтөд болон замун түнчлэн хавдар үүсэх эрсдэлтэй байгаа. Ер нь бол хүмүүс нэг таахгүй ялангуяа тэ нөгөө их хүнд хоол идсэний дараа голцоо яг энийг хүмүүс яриад идэг л да. Яг тэр үед маань хотоодны хүчил өөрөө ихээр ялгарч байдаг. За хүчил их ялгарснаасаа үүдэд мөн тэшээ сөрөг. Ялангуяа оюутан залуучуудын хувьд энэ төр бол яарч сандрал нөгөө сургууль соёл руугаа явдаг. Тэгтээ бас үлийн явчаад идэг те. Тэгэл гинт судал дээр нэг баахан хоол иддэг. Арийн гэрте арингуудаа дахиад хоолоо идэл тэгэл одоо унтдаг тэгт шүнжэнгөө ходоод мэн бас давхар ажилладаг л та. Нэг дор их хэмжээтэй идэнэ гэдэг маань ходоод өөрөө хоосон хүчлэг энэ маань өөрөө баян хүчлэг орчинтэй байгаа. Баян хүчлэг орчин ялгуулж явах үед нь гинт их хоол идэхээр хүчлэг орчин өшөө их нэмэгдээд за ингэснэрүүдээс бас энэ ходоод л сөргөд өвчин үүсдэг байгаа. За энэ сөргөд өвчин үүсдэг хамгийн гол шалтгаан бол тархалт байдаг. За ялангуяа хөвлийн тархалтын үед юм бол хөвлийн хүндийн өөхэд ихсэнтэй холбоотойгоор ходоодыг шахаж өгөөд за ингэснэрээ бас сөргөд өвч үүсэх нэг нөхцөл болж өгч байгаа. За дараагийн нэг шалтгаан маань болохоор жирэмслэлт байж болно. За энэ үед яадаг вэ гэхээр ялангуяа жирэмсэгчүүдийн сүүлийн 3 сард за нийт жирэмслэлтийн 70-80% нь цэж гаш ургах шинж тэмдэгт маань илэрдэг. За энэ маань ямар учиртай вэ гэхээр ихэнх хөвлөд байгаа ураг том болоод жингийн хэмжээр өсөд том болгоцсон маа ээжийн цэжний хөндийн эргэтэн болон хөвлийн хөндийн эргэтэн дээшээ нэ шахаж өгч яадаг. За ангиснаар нөгөө ходоод маань доороос дээшээ шахагдаад за мөн адилхан цэж орсох шинж бол илэрдэг. А гэхдээ энэ үед бол ээж амарцсны дараа бүх эргэтэн дотор эргэтэн бол байралтай ороод энэ шинж бол бүр харилдаг байгаа. Яг энэ үед ч одоо нөгөө голцоо ээж тэгдэг чинь манай хүүхд их үстэй хүүхд төрх юм байна да тий. Их үсрэхийг болохоор л одоо ингээл нэрэ цээж ингээл хэцүү оргиол давчтаал ингээл хоолоо гашуу оргиод байна гэдэг бол энэ бол эсрэгээрээ бас нэг өвчлөлийн тодорхой нэг одоо зовир шинж тэмдэг илэрсэн байхад гэж. Тэгэхээр энэ зовир шинж тэмдэг үед одоо бид нар яаж хэрхэн одоо эмчилгээний аргыг одоо хэрэглэх вэ? Эхний ээлжинд өндөр дэртэй унтах 15-25 см-ийн өндөр дэртэй унтах. За өөр ялангуяа одоо гис бүслэгийн хэсгээрээ чанга барив хувц өмсгөх байх. За ялангуяа сүүлийн үед октод маань гой сайхан харагдах үднээсээ нэг корсет маяг шиг зүүдэг болсон. За ингэснээр бол корсетыг гаднаас нь даралт өгөөд хөвлийн өндийн хотод гэж дотор эргэтнүүд ингээ шахаж өгдөг учраас энэ бас цэж орсох нэг шалтгаан болж өгч байгаа. За мөн дээрэс нь оройн унтахын өмнө эсвэлэн ясан цэцэрүүсийн төрлийн жимс болон кофе, шоколад зэрэг бүтээгдэхүүн хэрэглэхгүй байх боломжтой. Хэрвээ тэгээд хахад болохгүй бол яах вэ? За хэрвээ гэрийн нөхцөлд өөр та өөрийнхөө чад хамжааний арга хэмжээг аваад хэрвээ цэж орсох шинж маань дарагдахгүй байх юм бол та эмчид үзүүлээд тодорхой үртэй тохирох эмийг уух хэрэгтэй байгаа. Тэгэхээр танаа дарын варийн үйлдвэр одоо яг энэ сөргөд өвчнүүд ч гэдэг юм аа одоо энэ цэж хоол одоо гашуу оргих энэ хотоодны өвчлөлийн үед одоо хэрэглэх нано технологи ямар бүтээгдэхүүн байна вэ? За манаар үлж байгаа кастрангийн бүтээгдэхүүн болохоор өөрөө найрлагын үед хөнгөн цагааны эслинг гидрат, магний карбонат болон за симитконг авсарсан найрлагатай юм бэлтмэл байгаа. За энийг цэж гашуу оргих хотоод талаас сөргөдөд бүх хүмүүс хэрэглэх боломжтой. За манай оролж ирж байгаа бүх хүмүүс бол Монгол Улсын эмийн бүртгэл албаас бүртгэлтэй.
юмнууд байгаа. За гастроман өөрөө болохоор хөнгөн цагааны эслийн гидрат, магний карбонат, симитком гэсэн найрлагатай. За хөнгөн цагааны эслийн гидрат маань өөрөө хөнгөн цагааны ион хотоодны доод хуниасын булчингийн сар мөчлөж, за хотоодны хүчлийг багасгах үүрэгтэй байгаа. За магний карбонат гэдэг бол цэж орслолтын эмчилгээнд нэг тэргүн байр эзэлдэг, хамгийн түрүүнд хэрэглэгддэг юм байна. Энэ маань өөрөө хотоодны салбар хөлийг хамгаалаад, за мөн хотоодны хүчил ялгаралтыг багасгах үүрэгтэй давталтай. За энэ нь бас нэг найрлагын тухай симиткон гэдэг үгтэй найрлага байгаа. За энэ маань өөрөө гидсний хотод гидсэнд байгаа хийг өөртөө шингээгээд бүтгнөр хамт гадагшлуулдаг байгаа. За тэгээд энэ өмнө маань өөр ингээд нийлмэл арилгатай учраас зөөлөн цөсгөө тойлох үйлчлэгийг бас давхарулжлуулдаг байгаа. Ямар одоо нэг бүтээгдэхүүнийг хэрэглэхэд үр дүн хийгээд бас түүний дараа бас зарим нэг хүмүүс тохирохгүй бас тэ хориглох залцтай ч гэсэн хүмүүс байдаг л да. Тэгэхээр тэр талаа ярьж өгч. За энэ нь бол одоогийн байдлаар бол гаж нөлөө хориглох залт бол байхгүй. А гэхдээ магадгүй та хэрвээ хөнгөн цагааны эслийн гидрат, магний карбонат, симиткон гэдэг энэ орц найрлагуудаас харшилдаг бол энийг бол залцгийг хэрэгтэй байгаа. Тэгэхээр одоо энэ яг тухайлбал яаж хэрхэн бид нар хэрэглэх юм одоо яг ингээд цээж одоо нөгөө хотод нь өвддөг тийм хүмүүс мэн одоо хэрэглэхээр хэдийн хэрэг хугацаанд одоо тийм маш хурдан одоо эмгэгийг сааруулад байхгүй болгодог ч юм уу тийм. За энэ юм маань өөрө 6-аас дээш насны хүүхэд болон том хүнд гэсэн залттай байгаа. За энэ маань өөрө симиткон гэх гидсний дүрнгийг бууралдаг үйлчлэгээ эмтэ хасарсан үйлчлэлтэй учраас бага насны хүүхдийн гидс дүүрэх за гидсээр натгуулж өгдөг үед бол маш цэвэр илэрдэг. За тэр үед байх юм бол 6-12 насны хүүхдэд таллаад өдрийн 3-аар уух боломжтой байгаа. За яг одоо харин 12-оос дээш насны хүүхэд болон том хүнд цэж гашуу ургах шинжилрээд амнанд нь гашуу амтагдаад хашуул салгараад за тэгээд зовөр илрээд байгаа нөхцөлд нэг ширхэг өдрийн 3 удаа цэжилж хэрглэж уух боломжтой байгаа. Инкер энэ маань өөрөө нано технологиор хийгдсэн гэдэг учраас маш түргүү үйлчлэгтэй. Бас тийм их том бол 30 секундын дотор түргүү үйлчлдэг. 30 секундын дотор таны цэж орсолтыг дандаа на гэсэн. За мөн дээрээс нь давуу тал нь жирэмсэн болон хөхөл эхчүүдэд хэрэглэх боломжтой байгаа. Тэгэхээр та жирэмсний цэж орсолтын үед бас энэ нэмийг аваад хэрэглэх боломжтой. За энэ маань өөрөө болохоор зөвхөн цэж орсолтыг намдахаас гадна хотоодны салбар хөлийг хамгаалж өгдөг онцлогтой байгаа. Хотод улаан хоолой 12 өрөө гэсэн салбар хөлийг хамгаалж өгдөг байгаа. Ингэхээр за мөн хотод улаан хоолой шархлаад өвчтэй, улаалт өвчтэй хүмүүст давхар хэрэглэх боломжтой. А нэг дор одоо шархлаад өвчтэй хүн гэхэд хотод хамгаалах юм хэрэглээ, цэж шаурлтын хамиг хэрэглээд олон төрлийн юм хэрэглэхгүй. За зөвхөн нэг таблеткийн дотор танд хэрэгтэй бүх юмуд энд дотор багцсан гэж ойлгож байна. Урд харагдаж байна л да тий. Энэ хүүхдийн зурагтай энэ гэдэг гадуур одоо бас ханиа том нь нилээд илбэг ах шиг байна. Тэгээ ханиа томоо ч н одоо бас их хүндрэхээр хатгаа болоод хүүхдийг халууруулаад бас их хэцүү байна тий. Тэгэхээр үүнтэй холбоотой бас бүтээгдэхүүн байх шиг байна тий. Энэ талаар танилцуулаач. За манай Монгол улсын хэмжээнд ялангуяа Улаанбаатар хотод бол маш их тоосчлт утаа дуртаг ихтэй байдаг. За дээрэс нэмээд дөрвөн үйлэрлэл эрсдээс уур амсгал тий. За энэ үднээс бол хүүхдүүд маш их өвчлөмтгий байдаг, тархласалтай байдаг. За анатомо бол нийт тэргүүнд тавигддаг. Нэгдүгээр барийн өвчин болдог. За анатомо хүрснээс болоод хүүхдүүд мэдээж өндөр халуурн, бие зараа нойлгоно гэсэн зовөр илэрдэг байгаа. За энэ үед манай оруулж ирж байгаа амтлаг хүүхдийн напрекс гэдэг Сироспен золон тусал гэсэн хэлбэртэй юм имийг оруулж ирсэн байгаа. За энэ маань өөрөө хүүхдийн халуун бороолох, өвдөлт намдах үйлдэлтэй юм сироп юм байгаа. Тэгээ энийг харахлаар нөгөө парацетамолын орц байна л та тий. Энэ одоо цохих тун нь одоо яг бага насны хүүхдэд цохих тун байна уу? Тэгэхгүй бол одоо нэг манай эцэгчүүд чинь бас хүүхдийн халуун бууруулах гэж ингээл дээгүр нь амаранч парацетамол өгөөл доод бүсээр нь ч одоо нөгөө лав хийгээд ингээд тунгийн нэвтрүүлээд хүүхдэд одоо бас хэцүү байдалд оруулах гэдэг л та тий. За энэ маань өөрөө савлгааны хувьд болохоор 60 мг-аас 250 мг хүртэл юм савлгаатай. Хүүхдийн өөртөө тохирсон дүнгүүг өөр өөртөө юмсан тустай пипитик болон халбаар хэмжүүрийн халбагтай байгаа. За парацетамол найрлагын талаар ярихын тулд парацетамол маань өөрөө их элгэн дэх хоруу чанар үзүүлдэг юм байгаа. За манай нано технологи тестер ай технологи технологийн давуу талны үе гэхээр нь парацетамолын хоруу чанарыг бууруулж өгснөөр давуу талтай. Ингэснээр таны хүүхдэд элгэнд парацетамолын очих түнгэн бол хоруу чанарыг багасгаж өгсөн гэсэн үг. Таны элгийг хүүхдийн элгийг гэмтэхгүй. За тэгсээр нэ өөрийн парацетамолын үндсэн үр бол халуун бороолох, өвдөлт намдах үргээ биелүүлж өгч байгаа юм өргөт байгаа. За тэгээд парацетамолыг том хүн уухад хүртэл маш гашуун амттай байдаг тийм. Амнаас тэр гашуун амт нь гарахгүй ууддаг. За энэ маань давуу талын үе гэхээр манайх болохоор энэ тестер ай технологи ашигласан болохоор апельсин боёо жүрчин амттай. Парацетамол ямар нэгэн гашуун амт бол байхгүй. За тэгээд хүүхдэд уухад юм тааламжтай. Энэ бол эцэг эхчүүд биднээс нөх хүүхдэд өгөх юмыг маш их анхааралтай судалдаг л да тийм. Энэ одоо бас яг жоргоо болох юм уу? Яг энэ зөвшөөрлөө авсан уу? Гүй юу гэж бүх юмыг бас давхар шалгадаг. Тэг ил бахан. Манай
парацетамол, нафлексон мөн адилхан Монгол улсын иммун бүртгэл албан ёсоор бүртгэлтэй. За мөн жоргүй алгагдчих болдог байгаа. За нафлексиропи маань бас нэг давуу талны үгээр тестерад микронайзер технологи ашигласан гэдэг утгаараа маш нарийн ширхэглэгт бүтэцтэй. За хүүхдийн халууныг бол 4-5 минутын дотор маш түрүү хугацаанд намдаадаг онцлогтой байгаа. Манай энэ нэг бас нэг давуу талны юм гэхээр өөрөө дотроо пипитгдэг учраас хүүхдийнхаа сардан тохируулаад, жиндэн тохируулаад парацетамол тунгийн тохируулах боломжтой байгаа. Ингэснээр яг тухайн хүүхдэд хэрэгтэй парацетамолын өдрийн тунгийн зохицуулж болдог гэсэн үг. За тэгээд сүүлийн үе одоо яг ханиадны үйлрэл эхэлж байгаатай холбоотойгоор манай компани оруулж ирдэг бас ханиадны юмнууд байгаа. За Stop Cold, Paratus-ийн алирын зэрэг ханиадны юмдыг манай хамгийн оруулж ирдэг байгаа. За энэ мөн алхам бүгд нанотехнологиор хийгдсэн маш түрүү үйлчилгээтэй олон ийм хавсарсан найрлагатай гэдгээр давуу талтай байгаа. Одоо гадуурч ер нь вирусын гаралтай ханиад гэдгээр л их томгаагаа. Тэгэхээр энэ ихэнх нь вирусын гаралт бол маш хурднаар нөлөөлнө гэсэн үг үү? Вирусын болон бактерийн гаралтай айл ханиадны үед хэрэгжилж болдог байгаа. За тэгээд ханиад төрлөө гэхэд хүмүүс маань өөрөө одоо ингээл толгой хөвдөлт, эсрэг юм, цэр шингэлэх юм, цэр хавхлах юм, ханиалга намдах юм гээл ингээл 4-5 юм нэг удаа ханиад өргөд хэрэглээд за эдийн засгийн хувьд ч гэсэн охиролтой байдаг. За мөн хотоод нэрх хачаалагч гэсэн нэмдэг учраас манай юмүүдийн давуу тал нь бол нэг таблеткан дотор танд хэрэгтэй бүх юмүүдийг багтаасан байдгаараа давуу талтай байгаа. За манайх болохоор Улаанбаатар хотын бүх химийн сангуудаар худалдаалагдчих байгаа. За хөдөө орон нутгийн Ааз мас хөрмөнгийн бүх химийн салбаруудаар худалдаалагдчих байгаа. За та мөн дэлгэцэнд орох гарч авахцаар холбогдоод өөрийнхөө гэрийнхээ аяг байршлыг хилээд өөртөө ойрхон химийн сангуудыг заалгаж авах боломжтой байгаа. За баярлалаа. За өнөөдөр гол нь телевиз үзэгч та бүхэндээ хэрэгтэй зөвлөгөө өгөөд шинэ мэдээллүүдийг хүргэхийг зорьсон. Тэгээд олон ч хүмүүс бас шинэ мэдээлэлтэйгээ бас танилцсан баха гэдэгт итгэлтэй байна. За ингээд Аз эдэ баярлалаа. Дараачихан ажилд амжилт хүсье. А баярлалаа. Дарья Фария.